Сонр мিলাх цаг толилуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөллөнд сонсороо. Баяуны өмчлэг дэджгэ танд баярлалаа. Соколч Ташторжийн наван сөрөн Уулын нуудс Нэг тайван амралтын сүйэлчин өдрүүд Цингинсэн агаар хамарлуу уу уу үлээнэ. Яасан сайхан юм бэ? Дотор овоожрлаа. Хан байгаа юм бол. Нэг газар л хөвтж байх шиг. Духмын дээрээс нэг юм дараад байна. Юу юм бол? Хүнд гэдэг нь бас хүйтэн, нойтэн, хаашаа идэв. гүүйтэ хомстаныг амтэн духсамартад унала. Ашгүй өнө хүнд гайхлыгш шүүрээд авчлаа. Толгой жаахан хөнгөрч байна. Оодолгүй төрөч ихэс бүрх үйтэн хүнд юм дахиад авлаа. Өнө сэнгэнсэн сайхаагаар яачхав? Салхиргэж юу гам болов? Бас л дотор бачимтлаа. Эзэг үхээрэ Бон махчин амтны дунд хүлээт их хэрдэж байгаа бололтой. Хүнд хөнгөн хүлдэ зөндөн амт нь тойроод хөлхөөд байна. Өнөөх хүйтэн омост амт энэ алга. Духан дээр дараад байгаа энэ хүнд химиг шүүрээд өгөөсэй. Нэг амт нь гарын минь угцрала. Шинэн хүлээрэ долоосноо чимхийлглэ. Хазву хатгав нэг л юм боллоо. Нэг их өвτσөнгүй. Тэм үчир жижиг амтимад. Чих хү уурын тэргэний яндан шиг сөрхий дөнгэнснээ шуугаад явчихлаа. Тор тор гихчимээ сонсогдов. Тор тор гэд ортот чирэг шиг, хол дотж явчих шиг. Чимээ тодроод л байна. Шавх усгитэ готтолтой хүний хөлийн чимээ шивтэ. Лав л эзгүйэр байгаа биш юм байна. Байшин доо гамаадаа. Миний хавд олон хүн байгаа бололтой. Шажигэнд готдолтаа нэг хүн дөхөөтрлээ. Духан дээр хөмийг авлаа. Дахиад өөр их тавилаа. Ямар нэг хүйтэн нойтон биеттэй амтэн дараад байгаа юм биш байнь. Хүйтэнжил сольж тавиад байгаа юм байна шүүд. Догоох тэнхэл алга. Хоол ойж хатжээ. Хүмүүс шивнэлдэх сонсогдож байна. Яринь ойлгодохгүй хийдэнгүй л дүнэ. Дуу чимээ бүрэл тодроод баг юм. Одоо нэг тарэ хийгэдх гэхшв нээрэ тарэ хийлээ. Нүдэн араа гэж нийтэлэ. Хавдгаа цагаан юм дараад авах шиг л болов. Дахиад л хав харанхгүй болчихлоо. Дуу чимээ гарсангүй намайг ямар нэг юм няцтарсангүй Хэсэг болоод дахин нүдэнээлээ. Өнөө цагаан юм байж л байна. Хараад л байла. Хэвн дээл байна. Байсар байтлаа. Башингийн таас боллоо. Говьын усан зэрэглэж шиг хүмүүс сүмэлсэн сүмэлц сер тодров. Цүм цагаан хувцтай юм. Би эмнэлэгт байгаа юм байна шүү дээ. Хүмүүс танигдж байна. Тэр тундас гэргийнхэн олж харлаа. Хонгор үс юм нүчтих, инэрлт гэргийн минь доглон нулимстай харж зогсон. Дулмаа минь ойртон ирлээ. Зүүлэн цагаан гараараа толгойн минь элв ихэл сэтгэл нь хөдлж байгаа бололтой. Доглон нулимс сан арчлаа. Энэ эмсгэллээ. 25 жилийн өмнө 10-ын клубт олон нийт төр ан гоолцход яг ингэж эмэмсгэлж бэлээ. Жижгхэн бийтэй Цава бар охины тэр нэмсэглэл миний сэтгэл зүрхэнд мөнгөхийн зуласааж насан туршид минь титгэн тэнхрүүлж байгаа юм. Дулма минь наваг дандаа энэ нэмсэгэлэр ухтаж сэтгэл зүрхиймэн баясхан хөцсөлбөдөг билээ. Энэ нэмсэглэл над алаг үрс амьдрал жаргал цэнгэл баясголон авчирч өгсөн юм. Би ядрал зүдэрл уйдхгар гонх бүхний энэ нэмсэгэлийг хармагцаал мартадаг билээ. Энэ удаадч бас тэглээ. Бэгэч тун хов заяаг бантхан. Эртэнцэг бүхлэр нь баясгах их хүний магнэт нөө мишээлтийг хойтогөр өнгийн хар нолимп сар сольж сэтгэлийн зовлон дунгагч гэж дээ. Бэ өрнө. Хэд ихр удаан завсаасан бол? Аль хэр удаан хэвцсэн бол? Өнөөдр хэнтэн болоо? Би модтгч хэзээ бэлээ? 8 дугаар сарын 10 шигэл санагдах юм. Ари хурал ихтик үйс бэйнэ гэл хачин оргоод байн байн нүдэрэлжилж дотор муухай болоод байсан. Эхлээ төмрийн бал шиг дараан цус амтагдаад унсан. Шүд зууж гээд хурал тарахад гэртийн ирс юм. Согт өв хүн шиг говн дайвж орж ирэхэд хүүхдүүд мань нам сайхан унтаж дулмаа минь намаг нэмсэглэн өгцсөн мини өг яасаар ирэх юм бэ ядч хоол ондоо идчихугаа сууч бай л да царай чин нэг л биштэй байх юм цаан чин гал дээр хоол би халуун савнд цай байгаа өвгөн босхоо гэхэд нь би хариу хэлэх тэнхэлгүй учраас хэрэггүй гэж төгсөн тэгэд гайгүй болохыг хүлээж хэсэг суула бүрд дордоод байвэ тотмам инч мэдээд босоод ирсэн толгойг минь мөн л ингэж илсэн дотор муухай болоод юу юггүй л буулчих гэж явчихлаа хамаг би сул боллоо бөөлчхнээ гингүүд огууллаа дулмаа минь айд сандарч арга чаргаан барж харагдсан тэгээд хүмүүсч божигнадж эхлэв дараа нь юу уснаг бөөмөд хэдий хугацаа өнгөрсөн болоо доз маамэнэ халбагаар уух юм өгч том өрөлдөлтэй харагдана. Нүд нь бүлсееч гих өүүлжээд их өөрхий. Би гэргээдэн тал өхөж гүмсэглэх гээд чадсангүй ярваачээ. Нилээд боллоо. Аваал болж байна. Хүмүүсч цөөрөв. Дулмаа дэрэгд сууж гараа минь барьлаа. Хуруу гараа минь илж атгаж ажлуулж байна. Би ч хайртай хүнийхэн халуун гарааг атхав. аймигийн больнитод хэвтэж байна гэж бадарж байлаа. Тэгс нь үгүй байж. Өнөөгдөөр төргийн тусламжийн онцгоор ирээд хотын өвнөлд хэвтэж байгаа юм байна. Хүүхдүүд эмэгэж тэг өлдсөнг нь. Эмч их ярьж ятрааж болохгүй тайван байх гисэн. Миний өвхөн ото чаахан амар. Өвгөн дэрэгэд чинь байна. Гээд дулмаа минь өнөө сайхан нэмсгэл ирээн нэмсгэл өв. Би ч өнөндөө их ядарчээ но тэнгэн дла эмч сөвлөгч хүмбэрл намайг дахин цус алдах вэ гэж ихэд болгоомжлөнө гурав хоног хөдөлгөөнгүй хэвтүүлээ янз янзаар шинжилээд л байна хоол онд тун дурггүй нойр хольжн чахан зүрмэгэлбэл эсэн бусын юм зүудэлж хар дарна заримдаан аймар муха юм зүудэлнэ дөрөвдөг хоног эхэллээ Совилогч нар гудмар гуйлд хөлийн чимээ намдав. Дулма минь намаг энхрийлэн асарч дэргэд минь банг байна. Тэр минь олон шин нойргүй их л ядарч дээ хөөхий. Сандлаан оронд минь ойртоллаад л суула. Би нэг гараа мөрнөөсөө тавьж хилэн хар үсийг илж байтал дулма минь орны өрмг духарын түшээдд огкхив. Би бодлоллон хэвдлээ. Хорооны клувт гэнэв үзэд гарлаа. Хүмүүс тал талтал тийш явна. Намаа хашааны алгаар гарч ирэхэд хаалган дээр их том чийдэнгийн гэрэлд сувдан сам хатгаж менжин балгаа азгай төхөн өмссөн нэг хүүхэн зогсож байгаа харагдав. Ба. Хажуугаар нөнгөртөл сай хүүхэн зам хэсэж ирээд л хүнгүй та намаг жаханд хөлөөдөгөч гэвэ. Шүнийн харанхуйд бүсгүй юмтан ганцаардад айж байгаа юм баг гэж бодоход танаа хаа нав гэж асуулаа. Таван годомжинд Эдгэв усгүй хариуляв. Би бүсгүйг дөхүүлж өгч боллоо. Хоёулаа инжиний голомжаар 5 голомжны зөвг явлаа. Өнөөх бүсгүй намайг суудаж аваад л хөөв нэг алхна. Яасан ч нөөрэмгийн бүсгүй сөрхи галамтан байхныг бодлоо. Бид хоёр явсаар том цэнхэр хаалганы дэрэд ирэв. Сарайлаг бас ийдэг замтай овоогоос овоо бүсгүй байлаа. Манах эндэ ороод гаралдааха гээвэ. Гэртэнд дөхүүлж өгсөн Бас эсвэл сүү юм ярэг болохоор баярлж дээ гэж санс юм. Намайг татгалцаар байтал бүсгүй чирхэн холгүй авч орлоо. Ганцаараа суудг юм байна. Нэг өрөөний цоож тайлж оров. Тогтой аль байна яа. Надад сандал өгөөс сууг лээ. Сувдн сам минжин малгааган тайлж цемцитэл зассэн орны дээр дэрэн дэрэн тавиад би ийж ихэс цай хаваад ирье. Гэт гарлаа. Хаалгыг гаднаас нь цойдлчихлоо. Яаж го юм бол до. Гэргийн хүн ирснийг ав ээжтэй мэдгэдэхгүй гэж ингэж байгаа юм бах та. Тамх татаад хүлээж суув. Арслантаа хоёр авдар дээр ижил хоёр хоёр чандаан давхарлаж алдн том тойо. Хоёр талд нь шилэн гутад зураг тавьжээ. Баашин дотор цэвэр цэмцгэр. Бүсгүй ирэхгүй л байна. Нилээд дудлаа. Тамхны гал орны урд хавсан дээр онцхов. Онсон галыг онтрах гэж тонгойтол орн догоор нэг сүрхий амар юм харагдчих шиг боллоо. Тэгтэл өвгөө сэрэр сэр гэж дулмаа минь сандарч байна. Би ч цочн сэрлээ. Дулмаагийнхан уснес яг зуурчсан байв. Сэрснээс хоч тэр мохор толгой нүдэн дүдэгдчих шиг болоод л байв. Цөөд гэж гом хачиншгүй. Тэр шин дүн дахиж нүдэнсэнггүй өглөөний дулмаг эмж дуудлаа. Дулмаа удаж бодож ихэл зовиуртайрвэ. Өнөөдр миц тасал хийх гинэ. Миц тасал хийхгүй бол болохгүй гинэ. Бидний зөвшөөрөл хэрэгтэй юм бэ. Яах юм бэлэ? гэж эргэлзэн дуурав. Төргөх нь л өдрхий бодёо. Нэгэн том шаардлагатай юм бол хээлгий гэж би эрс хэлв. Мистисэл санснаас удаж төдсэнгүүе. Амжилтаа сайн болсон гинэ. Өвчтнийг авччих гинэ. Тайван бай гэж эмч зарилга боолгож. Өвчтөй хүн эмчийн зарилгаас хатуу юм хаана байх вд үг дуугүй л дааж гарлаа. Аюул өвчнөөс ангижрсан гэхээс бөөм баяр. Хагалгааны шарах төргөн идэрч байна. Нойр хоолн дончовоо. Боссоо дартэ өндий суудагч боллоо. Бошуухан л идгээд гарахыг хүсгэс өөр юу байхав? Би яваа наачлаад ирэхэр юм ям юм л бодогдно. Йооны төрөнд хөөхтүүдэн санаж яажгаа болоо гэж завах боллоо. Хоёр. Цөм хойлдлаа гэж үү? Бэи төргөн тэнхэрж өгөхгүй нэг л шаналгаатай. Босч шүвдэг боллоо. Дулмаа маань өдөр шөнөгүй сэх хам болов. Өдөр бүр л эрнэ. Намаа гэлгэрч байхад дулмаа нэг л уруу байх юм. Хэзээний л гүн бодол дарагдсан нүд нь нулимс бөрхсөн байна. Би гайхаад гайхаад учрыг нь олохгүй боллоо. Миний үгүй ягавэ. Би ч өвдөё юу? Энтэр гэж асуухаар зүгээр л эсэн бусын бодоод чамаагаан сэхэх нүгэж их хайсан шүү гинэм. Өнөө сайхан эдэнч нэг л хуурамч юм шиг болж албаар нэг мохон мушилсан. Гүнтэл уулс ул ойлцсан байна. Намааг орхиж явах тун дурггүй. Арай бүрлээ, миний өгөө ороод чглоо, явж амар гэж байн бан шаардуулж байж явна. Өглөө эх бүртэн онцгой ажиглана. Тэгээд урт урт санаа алдна. Надаас нэг л юм нуугаад байх шиг. Чэн атаас нэг юм нуугаад байна да. Юу юм бэ хэл л дээ гэхэд чамаас хичээ юм нууж байлаа да. Ёоганч нөхөв дэ гэж арай ядан хэлинэ. Дулма нэг өглөө эрттэн манай хотод суух бол байр өгсөн. Өвгн 2-3 хоногаас харж нүүж ирэх үдэ. Гэвэ. Энэ мэдээ надад хачин сэтгэл төрүүллээ. Ши хотод суулгаж өгөөч гэсэн юм уу? Аль дээс шийдсэн юм уу? гэж намайг асуухад дулма юу гэж хэлэх нь ойлгохгүй их л толгомдлаа. Чамага Лавхаур хүртэл имнэх юм баха. Тэгэхэр хагс нь хөдөө яаж байхав? Би өөрөө гойс юм. Аа тийм үе ямаа л да. Орон суусны зүгээр юм уу? гэж асуулаа. Орон суусны шин байранд гурван өрөө байр гинэ. Дулмаа маа нүүж ирэхэр явлаа. Би учрив явлаг тунган бодож эргэцүүлсээр өдрийг барна. Ямар нэг хүн дужийг өвчнд баригдсан мэдлээ эдгэрэхгүй өвчн байхна Дулмагийн ойтгар өнөхтө байдаг үүн их байж л дээ Уулдсан хөмбөр нэг л утгатай юм ярина Сүмэл тайм байлгах санаа сэтгэл засахыг оролдоно Ахад ө төрөл садан найз нөхд өдрөдөх дарга нар ирж уулсахгүй хүн алга Эд намаг амьд төр уулзах авах жа гэж цувраад байгаа юм байна Эдний хим боловч миний өвчнийг над үл хэлин Ямар ч авралгүй өхөлийн босгонд дээр очиадгаа намааг тед баярлуулах гихтэн л энэ шүү дээ. Мистерсэл хийхэд ч шир бутан чинээгээс тахааны өндөгийн чинээ зөндөн хавдар байж гинэ. Одоо эмчилгээгөө болж чи тун удахгүй өөхөх гинэ гэж хүндөвчөнд баригдсан хүнд үннийн хилэлтэй биш дээ. Тэгэхээр амд дээр нь баярлуулах 1 минут ч 50 байлхыг ирмэлцж байна. Сайн сэтгэлд хүмүүс намайг ингэж хайрлан энерч байхад би бас тэднийг хайрлах баярлууж баймаар санагдлаа. Тэгэд хинтэйч уулдсан өвчнөөхн тухай ярихгүй гэж хадуу шийдэв. Би танил татсан найз нөхдөхөө зан чанар, юм тур сонирхолтойг сайн мэднэ. Түн зөхицүүлэн яриа өсгөх гэж байдаг боллоо. Бейман яг модж байтэл багын манай найз батар жирлээ өвдсөн ш өвдөггүй юм шиг л багтав. За найз минь сайн уу? Эхнэрөө өвгтөдөнд цөмөрөө сайн биз дээ? Саний юу тав нааш асуул даа. Найз минь ихэл сайн болж байна даа. Чиний унаа зүгээр үү? Хоёулаа загасанд явмаш чи явах вэ нүг гэж яриага эхэллээ. Миний найзч загас гэхэр нүдэн сэрэгэл явчихдаг юм газар. Загас сагнруудын доо хоо бүүн яриад хэллээ. Батыг гараагүй байхад хорлоога ирэв. Хорлоогатай бүхин тухая яриа үсгэлээ. Одоо яг болж байгаа олон улсын тэмцээнд манахан аххгүй нэгж гэсэн чинь хорлогวаа. Үннээсэн царай нь хөвсгэйгэд яагаад гээд босоод ирлээ. Тэмдэглэл нээлээ. Ийм байна. Нэгэн даваанд 10 жингэс дөрвөн цэвэр, тав оноогоор ялж нэг хүн тэнцсэн. Хоёрын даваанд хоёр хүн цэвэр, зургаан оноогоор ялж хоёр нь тэнцсэн. Одоо манай тэр жингийн тэр тэмцээний тэр тэрэнтэй барилдна. Тэрний ялан тэрэнтэй тэнцэн. Тэгэхээр эцсэд манаа баг зөвлөлттэй дараа хоёр дахин орно гэдэл түүний батлах гэж баахан тооцоо бодож тайлбаржилж гарав. мань хүн бүхэн ирээд халаад авчирсан жимс бовон ч өхөө мартаад буцаагаад аваад явчих аж. тэр юмын жижигүрийн совлог авчирч өглөө. хүм бүртэл ингэж ярьна. энэнь ч хэнхэнт ман амар байхгүй лээ. гэсэн ч ганцаар үлтгэд тэмнэн өнгө юм бодогдно. хон тэрсний нүд төхөн зүй болговч үххэний төлөө биш амьдрахыг төлөө төрсөн бilé амьдрна гэдэг мань тэмцэнэ гэсүг хүн зовж зүдрэхийг үхэхийг хизээчүүл хүснэ цаг ямагт амар жаргал баярцангл сайн сайхныг ирмэлсэн түүний төлөө хүч чадал оюун мэдлэг нь зоривлон шинжлэх ухаан хүнд уучрах гай зовлон өхөлийг урчлан мэдэх багаж хэрэгэггүй нь юутай сайн бай хүн хизээ яаж үх Хизээ хан ямар гай зовлонтой тулхан урддаар мэддэг бол яг л могойцорогдож байгаа оخت шиг алхж гიშгэж чадахгүй бүлтэлцэр байгаад өнгөрхөвлээ. Бээ нягт тим арчаагүй амтан болж. Ууга тийм биш. Бээ хорд могойцорогдож байгаа арчаагүй оختнор биш. Бүхнийг чадахч хүч чадалтай оюун ухаантай хүн шүү дээ. Эрхүн 13 мөхтэй гэдэг. Нэг сар, нэг өдөр нэг мөч ч гисэн амьдрахын төлөө энэ ютэнцэн цэнгэг шахан агаараар нэг боловч чөлөө амьсгалахын төлөө би үйлчлэхэд бэлэн байна. Энэ бол миний ялalt үхлийн төгтөлгоог няцааж байгаа няцаалт болно. Амьдрахыг хүсч байна. Амьдралаас би хуйдаггүй байна. Амьдралын амт шимтийг сайн ламсаж эдэлж ихэлж байна шүү дээ. Хумболж төрснөөр хэрэгэм бүтээж амжаагүй байв. Тал тосгох, тахир хатаас ч гэсэн нэмэрлэхгүй яаж болох вэ? Эмжинч тэр, гэр бүлч тэр, найзуудч тэр цүмэл ам нилж надаас бүхнийг нуугаад байгаач тедмэн ачтай тустай хэрэгтэй бүхнийг эрдж хайж цовж зүдэрч байгаа. Дэдний тэр их сэтгэл зүтгэлийг бодохгүй лай тусгаж ярваж сууж байх уу? Давгчи хүний хөшүү гэрэн өртөгөөр ярьж шүндөл болгов. Би маам нэг үем бодвол бүр сайжирлаа. Эмэлгэж түр гаргалаа. Нэгдүгээр гүрэвт орвол чие. Энэ гүрэвт орсон хинч гисэн эмчлүүлж, сойлуулж эдгээд хоёроор дамжиж гурав руу ороод ажил хөлмөртөө шилждэг. Миний ховд тийм гордлог алах. Эцсийн замд мордохын үдлэлт энэ билээ. Баямба шинжилгээ хийлгэн өгч байгаа юм, хийж байгаа тарилга, цөмөл хүч тамир сэлбэх, тайвшруулах хамаатай юм. Би өөрөө энэ хачин өвчнд ажиглт хийж эхэллээ. Дулмаа минь ажилтанд ороод бас миний би хэв юм байгаа болохоор тэр байх, үргэлж уруу царайлж, усна дөлж явах болж, овоо дуута шуута болж. Арай бүрл царайг минь ажигласаар орж ирнэ. Бേജ് гитийг би мөөвч босч хувцлаад үсээ намж зүсэн янзалж аль болохоор цэвөөс сэргэлен ухдахыг хичэээн зөвлөлт хүн байдаг болоос нэгдүгээр хэсэг төгсөв